сайхан амьдрахад юу саад болж байна вэ гэсэн. Нэг авилгаснаас асуусан чи эрүүгийн хувь саад болж байна гэж хариулсан бит. Хулгай хийхэд нэрүүгийн хувь саад болоод байгаа гэж. За энэ төсвийг дагсан тендерийн хуулийн их том өөрчлөлт орж ирж байгаа. За энэ бол анх удаа орж байгаа биш. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 4 дахь удаа орж ирж байгаа өөрчлөлт. Энэ өөрчлөлт анх 21 онд ковидын хуулийг дагаж орж ирж байсан юм. Монгол Ардын нам өөрсдөө ирэх хэрэгжсэн ч гэсэн энэ хуулийг дэмжихгүй буцааж ирсэн. 22 онд бас орж ирж байсан. Мөн дэмжихгүй буцааж ирсэн. 2023 он тендерийн хууль шинжилсэн хариулгаар батлагдхад том төслүүдийг тендергүй хийчихэ гэдэг энэ санаархал 3 дахь удаага орж ирсэн. Энийг улсын их хурлдах эрх хэржсэн нам өөрөө бүлгийн олон шударга гишүүд дэмжихгүйгээр буцааж ирсэн. Одоо хамтарсан засгийн газраас 4 дахь удаага орж ирж байгаа. Энэ бол товчхондоо 40 тэрбум долларын өртөг үхий томоохон төслийг гэрээ хэлцлийн буюу шуудхан хэлэхэд шууд байгуулах санаархал агуулагдчих. Хамтрахын нэр нь авилг хулгай гарах үе таалгыг хаахад оршиж байгаа. Ард түмний төлөөллийн дээд байгууллагаар ордог байх ёстой, хянагддаг байх ёстой гэдэг шаардлагыг би тавьж байгаа. Гэтэл энэний би ганцхан заалтыг уншъя. Тендерийн хуулийн өөрчлөлтийн 2 дугаар зүйлд 3-3-7-д ийм заалт өгүүлбэр нэмэх гэж байгаа. Засгийн газраас хөгжлийн бодлого шинжилгээний хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх асуудлаар нэр хүнд бүхий тусгай мэдлэг ур чадвартай зөвлөх хувь хүн хуулийн этгээдийг сонгох шаардлагатай гэж шийдвэрлсэн бол тендерийн хуулийг дагаж мөрдөхгүй гэдэг заалт. Тэгвэл тендерийн хуулиар яах вэ? Тендерийн хуулийг хүчингү болгочих. Тендерийн хуулийг хэрэгжүүлэх асуудал засгийн газарт хамаарч байна. Энэ заал төрөө батлагдвал улсын их хурлаас баталсан тендерийн хуулийг мөрдөх үү мөрдөхгүй юу? Хэрэглэх үү хэрэглэхгүй юу гэдгийг засгийн газар улсын их хурлаас асуухгүйгээр түүгээр шийдвэрлэх бүрэн эрхийг олох гэж байна. Тэгвэл тендерийн хуулиар яах вэ? Хин дээр ямар асуудал дээр тендерийн хуулийг барих эсхийг Улсын их хурлаар орохгүй засгийн газар түүгээр мэдэх юм бол тэнд нэг сайд мэдэх юм бол тэгвэл тендер хуулиар яах вэ? Тийм учраас энэ асуудал бол улсын их хурлын онцгой бүрэн ихэд би халдж байна гэж үзэж байна. За. За, Батцуул ажлын хэсгийн 6 дугаар микрофон. Худалдаах ажлын газрын дарга Батцуул. За энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Төрийн худалдаа авалгын газрын дарга Батцуул. За хууль хоёр төрлийн нэмэлт өөрчлөлт орж байгаа. За эхнийх нь бол Монгол улсад өмнө хэрэгжиж байгаагүй ийм төслүүдийн гүйцэтгэгч нарын дэлхийд нэр хүнд бүхий чадвартай этгээдэд урьж оруулах замаар за олон улсад байдаг селектед тендеринг гэдэг ийм аргын дагуу хийхээр хуулийн төсөл нэмэлтээр оруулж ирж байгаа. Энэ маань нэлээд тендер шалгуулчих мөн зарлал нь яваад гэхдээ оролцогчдын зөвхөн урилгад үндэслэн урьж оролцуулна. За урьдсан этгээдүүд оролцох сонирхлоо илэрхийлсэн болвол энэ сонирхлоо илэрхийлсэн этгээдүүдийн дунд тендер шалгуулалт явуулдаг ийм аргыг нь шинээр оруулж ирж байгаа. За энэ хоёр гишүүний дараагийн дурдсан 3-3-7 дахь асуудал дээр яг амьдрал дээр ингээд тулаа тарахаар зарим тохиолдолд тусгай мэдлэгтэй этгээд одоо ялангуяа зөвлөх үйлчилгээ хуулийн баг эсвэл томоохон хилцээрийн багийг урьж хамтран ажиллах зайлшгүй шаардлага үүсдэг. Жишээ нь стратегийн том ордын хилцээрт оруулах багийг бид нар бол тендер зарлаад гуйж оруулж ирэх боломжгүй багт. Энэ тохиолдолд бол арбитрт одоо жишээ нь хуулийн тусгай мэдлэгтэй ийм багийг оруулъя гэх юм бол тендерт нөхөр нөгөөдөл нь хизээж саналаа өгдөггүй тэгээд ингээ гацаа үсдэг энэ асуудлаас болоод засгийн газар хэрэв шийдвэрлэх юм бол тэр хүмүүсийг урьж гэрээ хийж зөвлөх үйлчилгээ авч олно гэсэн энэ зохицуултыг оруулж байгаа. Тэгэхээр бүх хүмүүстээ энэ зохицуултын хүрээнд шууд гэрээлээд байна гэсэн ойлголт бол биш ээ. За төсвийн байнгын дарга даваа сум нэмэлт хариулт өгье.
Дараад нэг хоёр гишүүн тодруулах. Тий, энэ хоёр гишүүний хүндэт байгаа асуудал дээр бас эрхчүүн дүгнэлт гаргах шаардлагатай гэж бид тэр үзсэн байгаа. Тухайлх юм бол өмнөх концессийн хуулийн дагуу гэрээ байгуулах гэсэн ийм хуулийн заалт явж байгаа. Хууль тогтоомжийн тухай хуулийн 27-гийн 6-гийн 1-дэр 1-6 дээр баха. Онцгой тохиолдолд бол одоо хуулийг буцааж хэрэглэх гэдэг энэ заалттай нийцэж байгаа шиг талаар бид нар дүгнэлт гарах зайлшгүй шаардлага үү. Тийм учраас ажлын хэсэг мөн манай тамгын газрын хууль эрх зүйн шинжилгээнийхэн энэ яралтай горомд хэлцэж байгаа учраас энэ хууль эрх зүйн дүгнэлт гарах ёстой асуудлууд дээр өнөөдөр ер нь одоо өнөөдрөөс эхлээд яралтай хугацаанд дүгнэлт гарах шаардлагууд 3 хууль дээр бол үүссэн байгаа гэдэг хэлээ. За, Батөмрийн хөргөшөн тодруулж асууя. За, би бол том төслүүдийг хуулийн хүрээнд хэрэгжүүлэхин төлөө засгийн газрын өргөн барьсан төсөл шиг улсын хурлаас баталсан хуулийг мөрдөхүү мөрдөхгүй гэдгийг засгийн газар түүгээрээ шийдэх эрх олгосон замаар шийдвэрлэх эсрэг байна. Засгийн газар хууль тогтоомжийн үйлчлэлийг зогсоох эрх засгийн газарт байхгүй. Хоёрдугаарт хүчингүй болсон концессийн хуулийг хэрэгжилж гэрээгээ байгуулна гэдэг хууль баталж улсын хурал болохгүй. Хүчингүй болдгоо ганцхан хууль байдаг. Тэр нь эрүүгийн хууль. Өнөөдөр Монгол улсад 1986 оны эрүүгийн хууль хүчин төгөлдөр үйлчлж байгаа. Эрх зүйн байдал нь дээр байх юм бол бид хуулийг буцаан хэрэглэх гэдэг зарчим эрүүгийн хууль дээр л үйлчлдэг. Тэрнээс бус. Бусад ердийн хуулиуд дээр тэр тусмаа концессийн хууль хүчингүй болоо жил болчоод байхад хүчингүй болсон хуулиудыг дуртай үедээ хэрэглэн хэрэглэхгүй гэдэг хууль байж таарахгүй. За, тайлбар хариулт байгаа юм. За, албан. За, мөнгөчлөөний нэгцдэг гэж асуулт асууя.